Svkh-Ochir дүүргийн засаг даргын тамгын газар. Сайн бацхан үзэгчдээ NBS-TV-ийн эх орны үйлдвэрлэгч нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн эх орны үйлдвэрлэгч нэвтрүүлэгтээ бид нэр бүл ресторанийг онцлсан байгаа. Ингээд үзэгч та бүхэн нэвтрүүлэгтээгээ хамтаагаарай. Бүл халуун тогооны сүлжээ ресторан нь анх 2007 онд үүсгэн байгуулагдаж, үйлчилгээний онцлог хоолны амт чанараараа олонд танил болсон зогын газар юм аа. Эстраны үйлчилгээний онцлог нь үйлчлүүлэгч өөрийн хүссэн ногоо амтлагч мах зэргээр өөрт таалагдах шүлийг халуун тогоонд хийж зорлох боломжтой бөгөөд тохиолтын хувьд АЗТВ-ийн дорн дахны загвар бүхий тав тухтай байдлыг бий болгосон. Одоогоор энэхүү ресторан нь нийт 3 салбарт 480 хүний суудалтайгаар тогтмол үйл ажиллагаагаар явуулж байна. Сайн байцгаана уу. Намайг Ганбатрын Ган Эрдэнэ гэдэг. Нүү бүлгэхэг компани салбарын дарга ажилтай. За би энэ бүл ресторанда ажиллаад одоо 6 дахь жилээ ажиллаж байна. За анх ажиллахдаа туслах зөвчөөс нь авхуулаад үдийг хүртэл бүх албанд шал мэстүүдийн ахиад энэ ажилдаа одоо ингээд салбарын дарга гэсэн мэстэн дээр ажиллаж байна. Тий. За тэгээд энд ажиллахад манай хамт олон их хоёрын нэрхтэй сайхан хамт олон байдаг. За тэгээд манай ресторанын ерөнхий хоолны онцлог маань гэх юм бол за хүмүүс маань өөртөө хүссэн амтыг цогцлоож идэх эрүүл хооллолт зөв зохистой хоолт гэдэг талаараа манай ресторан маань их давуу талтай. За тэгээ манай хүнсний бүтээгдэхүүн болон бүх юмуд маань өглөө болгон шинээрээ хэрэглэгчтэй гарт хүрдэг болохоор бас бидний энэгээр маш их бахархдаг. За манай халуун тогооны онцлог маань за бэлчээрийн аж ахуй буюу Монгол малын махыг бэлтгэн нийлүүлж за дээд зэргийн англилт хийж одоо орж ирсэн үйлчлүүлэгч болгонд Монгол хүний биеийн онцлог тохирсон тэр их амин дэмүүдийг энэ шүлэнд тийм ээ эрдс бодсоор нь бүгдгөрөө за манай халуун тогоо бусад халуун тогооноос их онцлогтой байдаг юм аа. Энэ хол маань өөрөө бол энэ Аз дорн дахныг холбсон тийм дэлхийн даяар баг Азийн ихэнх орнууд түгэн тархсан улс үндэстэн болон өөр өөрийн арыг дэглэв. Японд бол тэр шабу шабу гэдэг, Хятадд болохоор халуун тогоо хот бот гэдэг тийм ээ. За ерөнхийдөө энийг ингээд аавд үзэхэд яг Хятад талаа бариагүй бид нар дорны талыг бариад аль болох Хятад юмнаас татгалзаад аа Монголдо байгаа юм Монгол цайханд тал бэлчиж байгаа мал юм ах. Аа тэгээд ногоо бүтээгдэхүүнээр бол үйлчлдэг байгаа. Өрн дахныг холбосон их торгоны замаар дэлхийд түгэн Азийн бүх үндэстнүүдийн хоолны гайхамшиг болж бие даасан соёл болтлоо хөгжсөн сонгодог халуун тогооны хоолыг бүл ресторанын танд өргөн барьж байна. Халуун тогоо хүн бүр өөрийн хүссэн амт аргаар хийж иддэг боловч чанах уламжлалт арга байдаг. Та үндсэн тунгалаг шүл, ясны шүл, мөөгний шүл, улаан лойлын шүл, эмийн ургамалтай зэбү шүл, халуун ногоотой шүл, ясны сүм шүл гэсэн 7 төрлийн суур шүлнөөс дуртай шүлөө сонгон шүлэнд дагалдах маажаан, далайн амтлагчийн аль нэгийг захиалan ширээнд ногдох амтлагчудаас гадна өөрийн дуртай амтлагчудаа нэмж захиалсны дараа та зооглох дуртай зууш, мах, ногоо болон бусад бүтээгдэхүүнийг захиалах боломжтой. Мөн та шүлөө буцалж байх зуур хүйтэн болон халуун зуршаа цахилан зоглох боломжтой юм аа.
манай бүл ресторанны хамгийн онцлог давуу тал устаасаа ялгарх давуу тал гэвэл бүх хоолны орц болон бүтээгдэхүүнүүд бүгд өглөө бүр шинээр таны яг нүдэн дээр ил та өөрийнхөө дараа өөрийнхөө жороор хоолоо хийгээд идэх боломжтой. Тэгээд Монголдо ер нь хамгийн анхны брэнд халуун тогоо гэдгээрээ онцлогтой байгаа. Манай ресторанны ер нь бол үйл ажиллагаа бол эхлээд 8 жил болж байгаа. 8 жилийн хугацаанд бол 3 салбар нэгдсэн байгаа. Тэрнийх нь 3-р салбар нь манай энэ салбар байгаа, бүл 3-р салбар нь. Ресторан Монголдо хамгийн том халуун тогооны сүлжээ ресторан гэсэн. Үйлдвэрлэгчдийн 5 дугцсыг мөнхлийг дээсэн ажилтдаг энэ хамт олон өдөр бүр үйлдвэрлэл явуулдаг. Яагаад үйлдвэрлэл гэж тодорхойж байгаа вэ гэж та гайхаж байж магадгүй. Бүл ресторанны тогоочид өдөр бүр өөрсдийн гараар бан шийдвэрлэн гаргадаг. Мөн маха Монголынхоо бэлчээрийн мал аж ахуйгаа сонгож өдөр бүр шинэ мах захиалсан авдаг. Хүнсний ногоо болон нарийн ногоогоч мөн эдэг өдөр бүр шинээр захиалсан. Их орны үйлдвэрлэгч бүл ресторан их орны үйлдвэрлэгчээ дэмжин хамтран ажиллаж байгаа нь бүл ресторанны бас нэгэн давуу тал юм аа. Бүл ресторан олон улсын жишгт нийцсэн үйл ажиллагаа явуулдаг нь улсынхаа нэр хүндийг өндөр дүргэж байна. Гадаадын олон улсын байгууллагын болон жуулчлал гэдээ Монголд ирсэн гадаад иргэдийн байнгын үйлчлүүлдэг ресторан бол яалтчгүй бүл ресторан юм аа. Банш гурил эднийг бол бид нар яг дотооддоо үйлдвэрлэдэг байгаа. За гурилээ бол өглөө нь зуураад тэгээд өдрийн үйлчлэх эхлэхээс өмнө бид нэрийг хэрчээ тавгтаад хэрэглэгчтэйгээ гарт хүрэхэд бэлэн болно. Банш гэсэн юм ялгаагүй маха татаад амтлаад тэгээд баншны маань захад орж ирэх юм бол тоогоч юм байна. Тэр дараа баншин шимхээд тэгээд хэрэглэгчтэйгээ гарт ирэх байгаад. Хэрэглэгч талаас бол их өндөр яагаад гэвэл тэр хүмүүс мэн ямар нэгэн тоогоочийн гар дээр бэлдсэн хоол хийсвэл өөрийнхөө би яг юу идмээр вэ? Тостой идэхүү, тосгүй идэхүү, хэрвээ цагаан уулт бол би ногоо идэх чинь тийм ээ. Тэгээд тийм байдаг болохоор бас хэрэглэгчт мэн хэрэглээд илүү ойр дөхөн байдаг юм болов уу гэж бас нэг зүгээс боддог. Би бүл ресторанд ажилгараа бахархдаг. Та бүхэн бүл ресторанныг сонгож үйлчлүүлээрэй. Манай ресторанаар үйлчлүүлснээр эрүүл хүнс, ая тухтай орчин таны хүлээж байна. Сэтгэл нийцэн үйлчлэл талбарсан төлөвийн хувьд инээмс хэлж хүргэе. Тэр бүл ресторан.
Эх орны үйлдвэрлэгч нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Энэ удаагийн дугаартаа бид нарт бүл ресторанын онцлон та бүхэнд хүргэлээ. Эх орондоо баялаг бүтээгч эх орны үйлдвэрлэгчдийг NBS-TV-д дэмжиж ажиллана. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчдээ. Svkh-Ochir дүүргийн засаг даргаын хамгийн газар.